Олимпиадтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ өнөөдөр хичээлээр та бүхэнд одоо нэгэн шин дизайн болох одоо зурагт хууц хэрхэн их талаар хичээл хөрөх гэж байна. За тэгээ зурагт хууц нь юу юм бэ гэхээр та бүхэн мэдж байгаах юм нэг тоглолт шоу болох энэ тэнд одоо зарлал авчдаг. За тэгээд тэрний нэг хэсгийг та бүхэнд хийж үзүүлэх гэж байна. За энэ өдөр шинэ хууцны хэрэгтэй. За тэгээд шинэ хууцны хэмжээ 1200. За тэгээд 1200. Тэгээд 72 мэгсэлтэй. За тэгээд окей даа. За тэгээд цоожийн устгаад Ctrl A гэж дараад. За тэгээд градиент руугаа орж хагаад энэ хар цагаантай сонгоод. За тэгээд нэг радиал болгоод тэг өнгийг нь өөрчлөв. За тэнийг харуулгад. Окей. За тэнийг жоох ихсгэж өгөөд. За. За одоо энэ дараа яах вэ гэхээр шинэ texture оруулах хэрэгтэй. За тэгээ энэ texture-ийг би та бүхэнд татчих хөөр тайсан болохоор Ctrl A, C, V. За Ctrl T-гээ дарж байгаа хэмжээг нь багсгаж өгөөд. Enter. За тэгээ overlay болоход offset-ийг багсгаж өгнө. За тэгээ дахиад нэг texture оруулах хэрэгтэй. За тэгээд Ctrl A, C, W, Ctrl V. Ctrl T-гээ дараа хэмжээг багсгаж өгөөд. Enter. За тэгээд overlay дээр дахин тааруулж өгнө. За тэгээд энэ дээр дахиад нэг нэмэлт үйл оруулж өгөх хэрэгтэй. За тэгээ энийг хар дээр тохируулсан байх хэрэгтэй. За тэгээ filter render clouds нэг overlay болгоод offset юм багсгаж байна. За ингээд арын хуудас боллоо. За тэгээ энийг control G гэж групплээд нэгэ BG гэж нэрлэнэ. BG гэдэг нь background гэсэн үг. За тэгээд энийг дараа модель оруулж өгөх хэрэгтэй. Ctrl A, C, W, Ctrl V. Ctrl T-гээ дарж хагаад хэмжээг нь багсгаж өгөөд. Enter. За модельө 2 удаа хуулна. За эхний уултын хэмжээг нь томсгож өгнө. Тэгээд enter. За тэгээд энийг одоо Ctrl U гэж дааж scattering хасах зүй болгоод тэр энийг overlay. Модел өнгөтэй байгаа модель урд нь гаргаад ингээд илүү сайн харагдчихагх. За тэгээд энэ модулаа дахиад нэг хуулна. За тэгээд градиент руу орж ороод нэг сонгож ороод айлуулах ягаан өнгө. А тэгээд хартай. Окей. Нэг радиал болгоод жоох өгсгэж өгөөд нэгэ overlay. За тэгээ opacity багсгаж өгнө. За ингээд жоох ягаан өнгөт болж байгаа харагдах. За тэгээ нэгэ control E гэж нэг бүхэл болгоод. За тэгээд энийг
Ctrl G гэж group-лээд. За энийг модель. За тэгээд дахиад нэг шинэ хуудсны хэрэгтэй. За тэгээд brush сонгож аваад. Brush-ийнхаа энэ хэсэг рүү орж аваад. За тэгээд энийг 333 пикселтэй. За тэгээд 100 137 shape-ийн дэж 100. За тэгээд 37. Тэгээд scatter-ийн 1000% дээр тааруулна. За тэгээд хэмжээний багасгах хөвсөл энэ дээр нь mouse орой дээр цаа багасгах болно. За тэгээд энийг цагаан өнгөн дээр тааруулж аваад. За тэгээд энийг модель уур талд нь оруулж хагаад нэг overlay. За ингэхээр илүү гоё харагдаж байгаа. За тэгээд дахиад нэг шинэ layer нээнэ. Тэгээд хэрвээ таны энэ brush хэрэгсэл байхгүй бол Windows руу орж хагаад brush гэдгээ сонгоно. За тэгээд энэ дээр яах вэ гэхээр opacity-г багасгаж өгнө. Offset-ийн size-ийг багасгаж өгнө. За тэгээд scatter-ийн нилийн багасгаж өгөөд. Ингээд жоохон жоохон однууд хийж өгөөд. За ингээд болно. За тэгээд энийг 2 удаа хуулах хэрэгтэй. Тэгээд нэг хуултын blur, Gaussian blur. За тэгээ энийг ихсгэж өгөхөөр илүү сайн гэлтж өгч орж байгаа. За тэгээ окей. За ингээд brush хэсэг дууслаа. За тэгээ энийг Ctrl G гэж дараад мэдээж brush. За тэгээд дараачийн хэсэг нь болохоор одоо энэ арт талд ингээд нэг үд шиг хэсэг орж ирсэн байгаа гарч байгаа. За тэгээд энэ үдээс шууд одоо би тавханд татчихөр тавьсан байгаа. За тэгээд нэн. За тэгээд Ctrl AC W Ctrl V Ctrl T гээд дарж хэмжээгээ багасгаад. Enter. За энийгээ дахиад туулна. Ctrl T. Нэг хуулаад. Enter. За. Энэ хэсгийг дахиад жоохон. За энийг group-лэх хэрэгтэй. За group-лэхээс өмнө afterglow. За энийг ягаан өнгөн дээр тааруулаад. Окей. За тэгээд copy layer style гэдэг ба. Copy. За энийг paste. Дээрээс paste. За энийгээ Ctrl G гэж group-лээд хуулаад Ctrl T гээд дараад дахин нэг өөр газар. За тэгтээ шууд хэмжээг нь сунгаад өгч болно. За хэрвээ энийхээ одоо доторх одоо байршлын өөрчлөлхийг өсвөл нээж ягаад тэг Ctrl T гээд дараад нэг нэгээр нь өөрчилж болно. За тэгэхээр нэг хуулаад. Enter. За. Одоо дараачийн хэсгээр нь яах вэ гэхээр дараачийн хэсгээр нь одоо энэ
ар талд нь юм гэрэл орж өгсөн байгаа гэж байгаа. Ингээд цацарч байгаа гэрэл. За тэгвэл тэрийг яах вэ гэхээр модельо нэг хуулаад. За тэгэд blur. За тэр radial blur. За энийгээ zoom, zoom. The best. Яаж болох хэсгэж өгөөд тэгээ энэ голын цэгийн хамгийн доотлын цэг дээр хайж. Доотлын хэсэг дээр нь. За тэгээ enter. Окей. За энэ хэсэг хугацаанд уншина. За ингэ гарч байгаа. За тэгээ модель уур талд нь гаргаад. За одоо энэ гэрэлтж байгаа хэсгийг хитгчүүлж аваад тэн фильтр галери. За ингэ фильтр галери гэдэг. Тэгэхээр энэ style lights the glowing edges. За окей дан. За ингэхээр гэрэлтж байгаа юм шуулж байгаа. За тэг control T гээд дарж хагаад жоохон шахаж өгөөд. Тэгтээ энийг дахиад нэг хуулах хэрэгтэй. За тийм учраас дахиж нэг хуулаад. Enter. Нэг overlay. За тэгээ баллуур авч хагаад энэ detail хэсэг нь жоохон баллуурдаж өгөх хэрэгтэй. За тэгээ энийг мөн адил overlay болгож хагаад. За ингэхээр жоохон гэрэлтж өгөх хэрэгтэй. За энэ soft light. За lighter color гэдэгтээ таарсна. За тэгээд энийх opacity-г багасгаж өгөөд. За ингээд энэс боллоо. За тэгээ энэ гарын хэсэг нь жоох устгаж өгөөд. За. За ингээд гэрлийн хэсэг боллоо. За тэгээ энэ арт талд нь одоо ийм юу гарч байгаа. Одоо энэ солон нарны туй шиг одоо юм хэсэг үүж гарч байгаа. За тэгээд энийг юу ч гэсэн групплээд. За энийг гэрэл. Ааш. Тэгэхээр энэ хоёрыг групплэх хэрэгтэй. За тэгээд нэг гэрэл. За тэгээд тэр хэсэг нь болохоор одоо брош байгаа. За тэгээд би тавхын брошинг татаж өгөхөөр тавьсан болохоор энэ бэлэн байж байгаа. За энэ нь. За энэ чинээсээ 787 сонгож болох юм. За тэгээд нэг дараад доор нь оруулаад over lay. За тэгээд яг энэ болж байгаа гэж байгаа. Жохон доошогоо. За тэгээд энэний ард дахин нэг хэсэг оруулж өгөх хэрэгтэй. Энэ байна. За тэгээд control A, C, W, control V. За тэгээд энийг screen. За тэгээд control U гэж дарж хагаад colorize. Тэгээд ягаан өнгөн дээр. Эсвэл энэчнээсээ ингэж дарж хагаад ягаан өнгө сонгоцч болно. За тэг окей. Энийгээ дахиж нэг хуулаад control T. Одоо энэ дээд хэсэгт нь гаргаж өгч болно. Enter. За за одоо энэний дараа яах вэ гэхээр одоо энэ доод талд нугаа нэг юм үүл орж өгсөн гарч байгаа. За тэгээд утаа маягэ. За тэгээ энийгээ яах вэ гэхээр мэдээж одоо энийгээ ягаан өнгөн дээр тааруулах хэрэгтэй. За тэгээд үүл оруулж өгнө. Шинээр нээж хагаад фильтр render clouds. За тэгээд mask нээж өгөөд
эхнээс нь баллуурдаад тэгтээ зөвхөн доот хэсэг нь үлдэнэ. За тэгэд overlay soft light. За тэгээд soft light. За тэгээд жоохон багасгаж өгөөд. За. Одоо энэ хэсэгт нь дахиад жоохон. За ингэ боллоо. За тэгээд энэ хэсэгтэр нь одоо үүгцсэн байгаа дэрэм дизайн, за тэр хуучны блог, за тэгээд энэ дэр нь одоо шинэ одоо үүгчээ. За тэгээд энийг бичгийн тул та цагаан өнгийг сонгоод, за тэгээд dream, за тэгээд шууд dream гэж хэвчээ. За тэгээд нэг control T гэж хэмжээг нөсгөөд, тэгээд дахин нэг шинэ хуудас нээж хагаад нарийнхан зураас, за тэгээд нүгөр бодож өгөөд. За тэгээд brush сонгож хагаад, size-ийг багасгаад нэг шинэ layer нэж өгөөд, нэг дан control T гээд орж хагаад хэмжээг нь жоохон багасгаж өгөөд. За. За тэгээд доор нь дахиад нэг үг нь болохоор PSD. За, тэгээд энэ үгэндээ afterglow оруулж өгөөд. Тэгээд copy layer style, нэг үгэндээ paste. За. За ингээд өнөөдөр хичээл энэхүү дууслаа. За тэгээд тав хүн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд энэ хэсгээр нь жоохон удаан хийж ажилласан учраас жоохон сайн харагдаж байгаа. Гэхдээ тав хүн хэрвээ яг зөв сайн харж байгаа хийх юм бол яг энтэй адилхан болж олно. За тэгээд анхаарлаа төвлөлт байлаа. Дараа үзлээ. Дөрөв байж таа.